Хүргэн инээдмийн entertainment шоу тоглолт. Ээж! Нөхөр чинь үхчихлээ. Ашгүй дээ. Би бүр эрт үхээсэй гэж бодоод байсан байхгүй юу? Нөхөр чинь штэ. Павчи. 3 дугаар сарын 2-наас өдөр бүр 19 цагаас ерөнхий ивээн тэтгэгч үндэсний брэнд Амт. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Чөлөөт эмэгтэйчүүд нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. Манай нэвтрүүлэгт дандаа олонний тань сайхан бүсгүйчүүд ордог байсан бол энэ удаагийн дугаарт маань жирийн нэгэн, энгийн нэгэн хоёр сайхан найзыг оролцуулах гэж байгаараа онцлогтой юм. Өнөөдрийн бид бүхний ярилцах сэдэв бол найзууд нөхөрлөлийн талаар ярилцана. Тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлгийн хамгийн эхний зочин бол яруу найрагч Цоодлын хулангийн Улаан Галзуу байна. Оролцогч хадагтай Оюун тулыг тайзанд урьж байна. Хамтдаа угтан авцгаая. Хадагтай Оюун тул таныг тайзнаа урьж байна. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Зүлгэн дээр гэрэм бариад зүгээр л нэг амьдрах юмсан зөв утас нийлүүлж оёод хүүдэн дээл оёж өгөөд амарган хүлээж амраг минь адуунаасаа ирж зүгээр л нэг амьдрах юмсан гэж. Ямар сайхан шүлэг вэ? Баярлалаа. Би нөгөө нэг яруу найрагч хулангийн бүх шүлгийг унших дуртай. Өөрөө бас дээрэс нь хаяа хаяа шүлэг жоохон оролдоно. Таныг хараад байсан чинь андуурмаар харагдаж нэг төстэй харагдаж штэ. Тийм үү, яана. Амьтан хүн андуурчих үү дээ. Ямар инээдтэй юм бэ? Манай нэвтрүүлэг эхэлсэн явж байгаа шүү. Шууд явж байгаа. Оо яана, хэлэхгүй яасан юм бэ? Тэгсэн бол энэ чинь арай өөрөөр инээ шүү дээ. Энэ чинь зурагтаар гарч ич орой мэнд хүргэе, эмэгтэй хүн чинь хөөрхөн л харагдах хэвээр. Тэгдэггүй яах вэ? Тийм, баярлалаа. Би өнөөдөр танай энэ сайхан нэвтрүүлэгт өөрийнхөө хамгийн дотны найзтайгаа орж байгаадаа туйлын их баяртай байгаа. Ер нь хүмүүс ярьдаг эмэгтэй хүмүүсийн нөхөрлөг их богинохон байдаг. Би биендээ үнэнч бус гэж яриад. Би бол энэний эсрэг байдаг. Яагаад гэвэл би найзтайгаа үнэхээр сайхан нөхөрлөж чадж байгаа. Ингээд би телевиз үзэж байгаа бүх үзэгчдийнхээ өмнөөс та хоёрын өмнө өөрийнхөө хамгийн дотны найз Гүндэгмаагаа тайзнаа урьж байна. Хадагтай Гүндэгмаа таныг тайзнаа урьж байна. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн уу? Ямар гоё юм бэ? Өссөн суугаад арайчлаа. Хөөрхөн харагдаж байна. Манай нэвтрүүлэг эхэлсэн явж байгаа шүү. Шууд явж байгаа. Тий. За, ингээд эхнийхээ асуултыг бас танаас асуумаар байна. Таны мэргэжил их сонин санагдлаа л да. Тэгээд йогийн төв ажиллуулдаг, хүнээс энерги авч хүнд энерги өгдөг. Энэ талаараа ярихгүй юу? Тийм, ер нь бол би йог их сонирхдог л доо. Гэхдээ хүн бол өөрийнхөө энергийг үргэлж дандаа баяжуулж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд хүнээс энерги авахдаа их амархан. Хүнээс би энэ хүнээс сайн энерги авч ийн гээд энэ дасгалыг хийх хэрэгтэй. Энэ хүнээс би сайн энерги авч ийн, сайн энерги авч ийн тий. Би одоо энерги алдаад байна уу? Та алдаад байна гэж бодож байвал алдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр би өөрөө ингээд аваад энэ уучлаарай, буцаагаад өгчээ. За, тэгэхээр хоёр бүсгүй маань анх яаж танилцж байсан түүхээсээ яриач. Бид хоёр юу яасан? Урт цагааны гадаа танилцсан. Нэг согтуу хүн газар ивч байхгүй юу? Тэгэхээр би өргөөд босгосон чинь туул хажуунаас өргөлцөөд. Тэгээд монгол хүмүүс биентэй дэмтэй байх хэрэгтэй. Тэгээд анх танилцаад, тэгээд нөхөрлөөд нэг сар гарan болоод хоёр нэг ресторанд хоолнд орсон тий. Тэр чинь миний түрийвч гэнэт алга болоод айгуу сонин. Яана. Хоёулах нэ байж. Яана. Тэгээд гэртээ очиод үзэж яар бор цүнхэндээ хийгээд орхицсан. Тэр орд энийг чинь сэрдээд хүмүүст муулаад тэнэгцээ. Тэнэгцээ. Намайг чинь бүр яасан гэж фэйсбүүкээр чи энэ шившиг хүүхнийг өөрийг нь хартал нь тултал нь шеэр хиймээ. Яста урт гартай туул муул гэж таалсан шээ. Гэхдээ өнөөдөр манай найзууд бид хоёрыг цэнгэр дэлгэцээр харж байгаа хичнээн гоё нөхөрлөж байгаа. Тэгээд яг би тэгээд найзынхаа уучлсан. Ер нь эмэгтэй хүн гэдэг бол би энийгээ уучлах орон зай үлдэх ёстой гэж бодсон. Тэгэлгүй яах вэ? За, тэгэхээр мэдээж хэрэг хоёр бүсгүй маань ном унших дуртай байлгүй оролцогч Гүндэгмаа та ер нь ном чин сэтгэлээс орж уйлж ном ер нь уншиж байсан уу? Уншиж байсан. Уйлж уншилгүй яг номыг. Хэзээ? А бүр нэгдүгээр ангидаа би нэг номыг айгүй их уйлж дуусгасан. Ямар ном? Цагаан толгой. Бараг хууц болгон дээр нь уйлж байсан. Бараг нулимс дусаагүй хууц байхгүй байх. Айгүй одоо бодоход их амархан үгнүүд байгаа байхгүй юу? Эмээ үнээ саавч гэж яах шиг чинь. Тийм амархан юм дээр уйлаа. Аав ирэв ахын явавч гэж яах шиг айгүй амархан. Йоо. Та шинжлэх ухааны сэдэвтэй ном уншиж Уншиж байсан 5 дугаар ангидаа түм бодис. Оо. Түм бодисоор л одоо хорвоог хараад явж шít. Тэгэлгүй яах вэ? За, тэгэхээр хадагтай Оюунтул та шүлэг тэрэлсэн гэсэн бид тэгэлгүй яах вэ? Би ингээд өөрийнхөө найзтай болон телевиз үзэж байгаа бүх бүсгүйчүүдэд зориулж байна. Эрчүүд минь, та нар хааяа ч гэсэн биднүүсийгээ хайрлаач те, эрлэгт явхаас өмнө ханийн жаргал эдлүүлээ. Хааяа нэг оройтож эртэн хартаж битгий зовоо. Үсрээл тэд нар чинь маникюр педикюр үс чинд ороо байлгүй те. Энхрийг иргэд чинь үгүй бол энгэр цээж чинь эзгүрнэ. Эрхэм бүсгүйчүүд чинь үгүй бол эх орон чинь гэрэлгүй. Эрчүүд минь, бүсгүйчүүд биднийгээ хайрлаач те. Ямар сайхан шүлэг вэ? Сэтгэл нь хөдлөөд уйлчих шиг боллоо. Манай найз намайг ингээд шүлэг уншихаар уйлчих. Гахаад байна. Аа? Хүүшээ. Юу вэ? Гахаад штэ. Үгүй юу вэ? Та чи уйлаагүй юм уу? Үгүй яалаа гэж энэ чинь жинхэнэ жимс биш юм уу? Биш штэ. Яана энэ чинь жинхэнэ бах гэд өнгөцөн чинь нэг сони ирзэн нь залгих гэж зүтгүүлсэн чи баларх гэж штэ. Үгүй энэ чинь нэвтрүүлгийн зориултын юм хиймэл байхгүй да, хэзээ заванд аваад ам руугаа ичдэг юм бэ та чинь. Тийм ээ, санаандгүй яана. Үгүй манайх чөлөөт нэвтрүүлэгч гэсэн та хэтэрхий чөлөөтэй шүү. Ам амнаасаа юм гаргаж чөлөөдөд бас болохгүй шүү дээ. Тэгээ яах би тэгээд яг танай нэвтрүүлгийг бодоод би гахаж өгөхгүй тэгээд гүрийгээд ингээ өгөхгүй би сандал дээр. За. Яа тэр тусмаа чөлөөтэй яадгийн хүн гахсан яадгийн. За уучлаарай үзэгчид ээ, ингээ дараагийнхаа яавал нь адил бас хийм лөө. Тийм шүү. Энийг залгичваа чи. За ингээ дараагийнхаа буланд бүгдээрээ анхаарлаа хандуулъя. Та бүхнийг дэлгэц рүү анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Энэ одоо сонирхолтой зураг санагдсан. <laughs> Хэзээний зураг вэ? Залуу цагийн зураг, байгаль далайн эрэг дээр оюутан байсан. Тэр тайл майлыг харав уу ёо. Гитара, гитар, гитар. Одоо нэрээ таргалаа таашааж гिवч байгаа нь мэдэгдэхээ байсан. Айгуу сонин. За. Гэхдээ би турах айгуу сонирхолтой л доо. Миний уриа бол 30 г нэмэгдвэл 3 сар зовно шүү гүндгээ гэдэг уриатай. За та бас өөртөө ер нь та хэр их сэтгэл хангалуун байдаг вэ та? Юу гэсэн үг, эмэгтэй өөртөө сэтгэл хангалуун байж тээ. Би тийм учраас эмэгтэй өөрийгөө толинд хардаг заа юу. Сэтгэл хангалуун чи одоо юу асуугаад байгаа юм бэ? Чи айгуу тийм сонин хүн байж шүү чи. Та чи. Хүү ээ. Хүү шээ. Хамаг энерги авчваа. За тэгэхээр манай нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн хоёр үзэсгэлэнтэй бүсгүйдээ нэвтрүүлгийн зүгээс гарын бэлгийг гардуулж байна. Баярлалаа. За тэгээд хоёрынхоо нөхөрлөлд он удаан жилийг хүсье, аз жаргал, эрүүл энхийг насан туршид нь хүсэн ерөөж байна бүсгүйчүүдээ. Баярлалаа. За ингээд чөлөөт эмэгтэйчүүд нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Баярлалаа. За. Хүүшээ та ч одоо хамаг энерги авчуугүй нэг сонь энерги болсон юм шиг санагдаад Чи өөрөө айгу буруу юм асуугаад байгаа. Би чи асуултынхаа дагуу л асууч. Чамд бараг энерги үлдээгүй дээ. Яана. Ядтай. Сая юу ямар гоё нэвтрүүлэг болвоо те. Энийг бичиж авъя дараа нь заяа. Гэхдээ нэг л юм дутуу асуулаа надаас сая. Нэг л юм дутуу асуусан. Чи найз нарынхаа төлөө юу хийж исэн бэ? Яг зөв те. Тийм биз дээ. Тэгсэн бол найз нараасаа ярьж өгөхгүй. Миний найз чи ёстой нэрээ дэндүү сайхан сэтгэлтэй. Царайнаасаа шал өөр хүн байхгүй юу энэ тэр гээл те. Юу гэсэн үг вэ? Царайнаасаа өөр гэдэг чинь юу гэсэн үг юм? Үгүй ээ. Царай шиг сэтгэлтэй гэж болохгүй юу? Тийм ээ, тийм, миний найз чи. За. Ямар ч найз нарынхаа төлөө л явж байгаа хүн дээ тий. Тийм шүү дээ, үнэхээр. Явах уу? Үгүй би харин чамаас нэг юм гуймаар байна. Юу юм? Найз нь нөхөртэйгөө муцчихсан. Тэгээд нэг танай гэрт нэг хэд хоног байна. Юу гэж байгаа юм? Манайд бүжээ байгаа шүү дээ. Цаад чи бас нөхөртэйгөө маргацсан гэд манайд байж байгаа. Манайх ч одоо ямар хоргодох бай юм уу да, ямар хэцүү юм бэ? Гүндгээ. Чи тэ бодоод үзлээ. Би жоохон хүнд ормоор юм шүү дээ ингээл саллаа сарнилаа гэд явахаар л аав ээж ирдэг аш. За тэгээ хэд хоноо тэгээд харээрээ заа. Мөө эрчүүдийг бас хайрлжээ хөөрхий. Алт шиг хүргэн инээдмийн entertainment шоу тоглолт. Ээж. Нөхөр чи үхчлээ. Ашгүй дээ. Би бүр эрт үхээсэй гэж бодоод байсан байхгүй юу? Нөхөр чинь штэ. PUBG. 3 дугаар сарын 2-наас өдөр бүр 19 цагаас ерөнхий ивээн тэтгэгч үндэсний брэнд амт. Ой, ирсэн үү? За яасан үзв үү? Үзлээ, ёстой хөөрхөн. Яасан юм байгаа үст. Гоё харагдчих. Гоё гарсан уу? За болоо. Би явахаар болчлоо. Яасан? Цаадах чинь гадаа ирчээд уучлах байгаа тийм. Уучлах чинь за болоо. Би бүр бөөн баяр. Эх чинь чам байнга хэлдэг шүү аятайхан амьдар. Хэд хонжиж чамд? 7 ончлоо. Тийм үү. Баярлалаа шүү. За. Тэгээд нэг аятайхан амьдар энэ амьдрал чи ямар кино юу жүжиг үү? Солонгосын сериал уу ямар нэг аятайхан амьдар. Оо. Үгүй гэхдээ найзаа, ер нь бодоод байхнаа чиний зүг юм байна. Эмэгтэй хүн ганцаараа л амьдрах ёстой юм байна. Хоёрын хоорондын нөхөр мөхөртэй суугаад л тэрнтэйгээ муудалцаад л бүү хар ядаргаа. Тэгээ бас ганцаараа амьдрах чинь баяр наадам маадмаар онцгүй байдаг юм уу? Үгүй чи эрчүүд яадаг гэж манай нөхөр эхэндээ надад зүгээр хайртай, дуртай үнсье гэж мессеж бичдэг гэсэн заяа. Одоо мессеж нь яадаг гэж хурдан ир өлсөөд энэ нойлын цаас авчир гэж байгаа шин. Яана юу гэсэн үг юм бэ? Чи ийм л мессеж хийж байгаа байхгүй. Одоо цаад чинь заяа намайг хайж байгаа. Тэгж байгаа. Аав ээж авдраасан чи би байхгүй. Оо аймар гоё. Айгүй чам руу залгаж магадгүй шүү. Хөөе байж. Яасан. Энэ танай хүний утас мөн үү? Мөн үү? Тийм. Юу яана гэж одоо авал байхгүй гэлээ шин. Би худлаа хэлж чаддаггүй. За сүртэй шүү дээ. Байхгүй гэл. Байна уу? Аа байна би байна. Аа за мэдэхгүй. Уулзаагүй удаж байна бараг сар болж байна. Бараг улирал ч болж байна бараг. Татагч. Уулзаагүй. Дүнг сайхан нэвтрүүлэг юу гэсэн үг юм чи? Түрүүн орж ирээд гараа явсан гэж. Байна уу? Аа байна байна. Оо түрүүн орж ирээд гарсан. Тий. Би ямар мэдрэл муутай мó тэгээд? Юу гэсэн үг вэ? Өчнөө олон туул байна заа. Ган туул, оюун туул, аль туулын тийм би андуурч байна. Найзуудтайгаа зөндөө орж гараа явдгийн манай найз нар. Орж ирээд гараа явсан. Би мэдэхгүй орж ичээл гараа явсан. Яаж мэдэх юм бэ? Тэгээ буцаа ороод. Би орж ирээд буцаад гараа явчих. Чи одоо хэд орж гараа? Ямар сүртэй тэгэл хэлчихээч тээ. Чи сая гарцсан дээр би хэлчихлээ. Буцаад ороод ирсэн л байхгүй юу? Тэгэл зүй. Байна уу? А байна байна. Байна аа байна байна. Татагч би байхгүй шүү. Байна. Би байхгүй. Байна үгүй энэ намайг байна үхээр би байна гэж хэлнэ үстэй. Би байна гэж байна штэ. Чамайг ямар байна уу гэсэн юм уу? Чи өөр Байна байна байна. Харин байна. Тий цаадах чинь орж ирээд байж байгаад буцаад эргээд гарсан. Эргээд орж ирсэн. Одоо байна. Байхгүй, байхгүй. Үгүй одоо би өөрөө байна. Байна байна. Би өөрөө байна. Цаадах чинь орж ирээд байж байгаа юу? Буцаад агараа эрүүл байж шүү. Солиороорой чи. Би эрүүл байна заа юу. Тэгээ орж ирээд байж байгаад гараад орж ирээд байж байгаад гараа явсан. Тий. Өөр яах юм? Орж ирээд кофе уучхаад гараа явцсан. Тэгээд нөр юм Юу кофе, юу реклам юм бэ чи бас. Тэ штэ. Байна байна. Би хүнтэй яриагүй заа юу. Манай гэр тавилгагүй цуурайтай тийм. Би том өрөөндөө орё битүү цуурай манайх чинь. Байна уу, байна уу? Чи намайг сонсож гинүү, сонсож гинүү? Манайх цуурайтай байна уу, байна уу, байна уу? Тэр, тэр, тэр чи сонсож гинүү? Тэнэг, тэнэг. Цуурайтад байгаа биз дээ, биз дээ, биз дээ. Ойлгоо чи, ойлгоо чи. Тавилгагүй, тавилгагүй, тавилга. За, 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 баяртай, баяртай. Аа, Ингэсараа. Ийм л байна. Түрүү орж ирээд кофе уучхаад заа юу. Дэлгүүр орж ирээд гараа. Түрүү орж ирээд кофе уугаад дэлгүүр орё гээд. Орж ирсэн, орж ирсэн. Тэгээд дэлгүүр орчоод гарч ирээд юмаа мартчихсан гээд. Юмаа мартчихсан гээд. Гарч хэд орж гарч юмаа мартдаг юм бэ чи? Гэтэ тэ хэлээч тэ. Тэгээ сонсоод л шүү дээ. Юмаа мартчихсан заа юу. Юмаа яана. Өө чи аман дээрээ ярьчлаа штэ. Ямар тэнэг юм бэ? Нэг орснороо л явна үстэй. Йоо, гүнзгий хаалгач. Яана наад чи айгуу үүдэн дээр харж байгаа залгасан байгаа штэ. Тэгээд одоо би одоо гараад юу гэх юм бэ ёо? Хүнийг нэр аймар тэнэг байдалд оруулаад бүр зомби болгоо хийчих юм аа ёо. Одоо чи байж хөөе. Байж одоо юу гэх ороод би одоо тэ юу гэх гээд байгаа ижил амаа байх гээд байгаа юм байх гээд би байхгүй шүү дээ. Би байхгүй л гээл та. Байхгүй заа юу. Ямар нуугдаач дээ тэгээд. Нуугдаа ёо ёстой нээрээ хүнийг нээрээ бүр зомби болгочих юм аа. Ямар юу гэнэ одоо нээрээ хэцүү юм. Байхгүй шүү би. Биш байна манай нэг шөөхийн сангийн сэлээсрэл байна. Хаалга үүдэд талихад яадаг юм бэ чи чи? Яач юу ан чи? Хаалга үүнийг үүднийхээ зам үү гэдэг харин одоо ус алдаа живж өгч байгаа болов уу гэж бодлоо. За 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 за. За юу вэ? Юу байх вэ? Танайхаас нэг хий аваад гэх юм уу? Хийг аваад гараач тээ. Тэгээд хий авна гэж орж ирэхэд тэгээд хүн чинь хий аваад гарвал нэг юм бариад гардаг үстэй. Яадаг тэр хийгээ залгичдаг юм уу чи чинь? Орж ирээд хий авъя гэж тэгээд авчлаа гээл гараа явах юм. Болоо молоонд хийж авч гардаг юм уу тэргээ? Би юу гэж айлыг хий авч идгийг дураараа. Улсын юмыг дураараа авах юм би хий. Тэгээд хий авлаа гээл хаанаа авч гараад идгийг чи одоо. Тэр хүнд энэ аваад тэнд буцаагаад хийж байгаа юм чи яах юм? За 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 мэдэх юм. Ороод ирэх нэг аяг цайчгүй мэнд усгүй шууд яах юм? За юу вэ? За юмгүй. Сая харин цогоогийн бохор нь зад. Улаан гараараа ноцолдлоо. Бүү чи үш. Гараа угаасан юм уу? Би бээлийн өмсч би яаж ажиллаа хийж. За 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 за. Би цэвэр бохрын сэлээс рүү За тийм ээ тий ойлголоо ойлголоо. Манай онгоолоо нэг бохор хүн явж байг гэж хардаг. За за тэгээ дандаа тэгээ цэвэр нь бөглөрөхгүй дандаа бохор нь бөглөрж идгийг сонио. Хий. За за за. Танайхаас нэг хий аваад. Биш ээ биш гараад. За би гол нь нүхтэй ч яахгүй үнд орох гээд байгаа байхгүй юу. Би ойлгоод энэ л миний гүш над бурханд битгий өөр хой. Чи битгий би өөрөө холдуулъя. За өөрөө холдуул өөрөө. Яана е ногоон дарих минь. Аль ороод бохор авна гэх. Хүй. Хаглуу. За сайн уу? Хүүш. Хөөх. За сайн уу? Сайн уу нэ за. Ямар Чи мөн үү? Мөн байлгүй яадаг юм бэ? Ёстой сонин ударлаа. Хар багын найз минь 10 жилийн ангийн охин минь ээ. А юу 10 жилийн анхны хайр чинь эцтэй бүр. Яа. Анхны хайр бүтдэггүй юм билээ. Бүтдэг бол чи төр суух нь яасан юм? Тэгээ суугаагүй нэр хэдээ суусан? Юу найз чи сонсоогүй юм уу? Би нөгөө R&B-гийн алтан гэрэлтэй суусан шүү дээ. Аль нөгөө том биетэй юу? Тий. Дуракийн нэр сонсоо шууд зүрх өвдөж шээ. Яасан юм да би 8 дугаар ангиас алтан гэрлээ сайгаад гарцсан шүү дээ сургуулиас. Тийм үү? Цэрэгт очсон штабын дарга нь алтан гэрэл. Ажилд орлоо байгууллагын дарга алтан гэрэл. Насаараа л нэг алтан гэрлээс айж явах юм шиг байна. Манай алтан гэрлээс яадаг гэж үе альбом үзэж сууж байгаа л гэнэт монтажны зураг харахад танаа энгийн юм уу аглуу юу өстө алах юмсан. Би яасан? Би ёстой чамаас хол байгаа. Би Гүндэгмагийн байранд 15 жил сэлээс хийж байна. Үгүй яах вэ хоёулыг өргөдөг болохоор одоо л хаваад байдаг байхгүй юу да. Одоо би хийгээ авлаа. Ой ой үгүй энэ сонин. Хой чамайг тэр хий чи хүлээгээд байна. Хэцүү юм би. Аа. Найз нааширтаа. Ямар сонин өдөр вэ? Энэ залуу байгааз найзынх нь бүр 10 жилдээ үерхчихсэн анхны хайр. Энэ үү? Шал ийм залуу шүү дээ. За бараг ийм дээ. Бараг. За яах вэ яах вэ? Яасан болчихвоо? Болчлоо болчлоо. За. Надаагаас хиймээ аваагүй ч. Төлбөр байж төлбөрийн нүгэн байж. Одоо нөгөө 10 жилийнхэн уулзна гэсэн. Чи тэгээд утасныхаа дугаарыг өгч. Яана! Яана баларлаа! Яана! Танай нөхөр алтан гэрэл боо уур! Яана! Үүдэн дээр хөш энэ яагаад гүйгээд байгаа юм бэ? Чи зүгээр гараач хөш! Гараач! Энэ яагаад гүйгээд байгаа юм бэ? Яваач дээ! Энэ нөхөр алтан гэрэл бид хоёрын чи бид хоёр багын найзууд. Тэгээд одоо хүртэл харддаг гэж. Одоо хүртэл хардаад идэг байхгүй. Яана анхны хайрыг би зориуд уулзуулж байгаа болчлоо штэ. Яана одоо яана бохирын хоосоор боогод өгчээ. Үгүй юу яа тэгж болохгүй. Чи юу яа? Чи нөгөө бохирын хоолоогоор ороо явчих. Хоолойн дотуураа. А Чи одоо намайг нэвтгэр жорлон хийх усын татчих гэж яриад. Яана одоо яах вэ? Юу яа ингэ нааш ийш орч. Ийш Яана багтах уу? Яана багтнаа дотроо байж. Тийшээ байж. Яана боо га анхны хайр таардаг нь юу вэ? Оо яасан нэг байхгүй гэдсэн яасан? Харин гарчаад эргээд ороод ирсэн кофе уучаад. Ямар за намайг нэг хоёр үг хэлээтэйг хэлээд тэ. Хоёр үг хэлээтэй гинэ. Чамтай юу ч яримааргүй байна гэж хэлчих. Чамтай юу ч яримааргүй байна гэж. Юу ч яримааргүй байна. За яг намайг уучлахгүй гэж хэлээд. Йоо, ер юмын оронд илжиг ингэж л жороолдог байх та. Чамаас уучлахгүй гинэ. Бүх юм дуусаа би гэртээ харихгүй. Бүх юм үгүй өөртөө ярьчаач. Яана нөгөө бохирын хоолой. Халуун яана. Юу вэ? Гараач гараач. Сэлээсээр дууссан уу юу? Яана яана. Оо энэ хараа. Яана. Юу харцсан юм шиг яваад орчих уу ой. Жарихгүй байлгүй дээ. Уучлаарай. Манай нөгөө хоолой засч янзалж байгаа. Оо за хоолой засаж байгаа. Ус. Бохир. Оо за. За болцсон шүү. Болцсон уу? За. Би доор ажилтай байна. За. За болохгүй намайг дуудараа мэдээ. Юу доо? Оо за туугаа. Манай гэртээ лифттэй. Оо лифттэй. Оо за анхны хайр ирсэн аймар аз жаргалтай байгаа юм те. Аа тийм үү те. Оо чи гараад ир өө. Дахиад задарсан уу? Оо за юу вэ нөө? Ээ. Оо та хоёр ингэж жаргаа байсан юм уу те? Үгүй. Оо за ийм учиртай байсан юм байна л та. Алтан гэрлээ. Яасан? Болооч те. Наад чи миний нөхөр штэ. Юу танай эхнэр юм уу? Чи багхан дэрлэгээрээ мэдв? Чи эхнэрийн хажууд яаж байгаа? Найз мэдсэгүй уучлаарай. Хөш гэхдээ чи энэ дотор юу хийж байгаа вэ? Би өчигдөр нэг хэд хоног ингэхгүй юу? Тэгээ манай эрүүлжүүлэх байхгүй юу? Хөөш. Чи орчи ийш орчи. За, Зүгээр тэгж байгаад архи угаалахад дур тэнэдэх юм. Наа дотроо байж чи. Оо ингээ эрүүлжүүлчихэж байгаа юм уу? Ингээ мөнгөм тийг айчдаг байхгүй энийг. Оо за туулаа харж ийн энэ хараа. Хүний эхнэр яаж ийн хараа. Архи суухаар За чи энэ хүний нөхөр юм бол аятайхан бай заа юу. Чи яг туулыг ингэ зовоодгийг. Цэцэг цэврүү шиг охиныг авч суучаад зураг шиг охиныг чи тэрэг шиг дайрдгаа болж. Би зовоод- Чи юу юм чи? Өмөөрдөг найз нөхөд байна. Явчих манайхаас. Явчих заа юу. Чи туулыг яаж байгаа юм? Миний найз заа юу. Хөөе! Би туулыгаа Хөөе, болооч чи одоо. Юу аймар дүрдээ итгэсэн чи одоо хүний нөхөр лүү юу аймар дайрж мараад цохиж мохоод байгаа юм. Өвдсөн үү хайраа? Өвдгөө тийм. Ямар ядаргаатай. Аль тэрнээс хүний зүгээр байна ядах чинь байхгүй гэж энэ үр тэгэхэд дахин оруулж гаргуулж моргуулаад энэ хүн шиг болгож болгоод. Тийм үү? Тэгэхгүй яад юм бэ ядаргаатай явъя зүгээр. Ер нь нэг ийм үг өгдөн шүү. Өөрөө амьдрал зохиолж үзээгөөж битгий хүний амьдрал хошуу дүржээ. Эрэмэн дундуур хэлж битгий жороол гэдیں заа юу. Ядаргаатай. За, явъя. Явъя. За яриа яриа гүндгээ. Ингэдэг шүү дээ. Зарим хүүхнүүд. Өөрийн өмөөрөл чинь нөхөртэйгөө нийлж эргэж хүн рүү дайраад. Ой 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 ой. За усаалтлаа. Усааллаа гэнэ. За одоо наа чи бүр шүүрээд эхэллээ шүү. За энэ бохирын осоор бөглөдөг юм уу яадаг юм? Аа! Доод айл руу орлоо. Нулимсынхаа сүвийг силикончдөг юм уу яадаг юм? За за энэ чинь хөгш. Хороо. Йоо. Гүндгээ. Найз нөхөртэйгөө хэрэлдчихлээ. Дахиад танад хэд хонохоос чи цаадахтаа нэг сайн хэлээд хэрээ заа юу. Очих газаргүй гэж бодоод идэг юм уу яадаг юм? Ёстой нэрээ. Ой. Уучлаарай. Та нар нэг юм ойлгооч. Энэ гүндэг магийн одоо нөхөртэйгөө хэрэлдсэн хүүхнүүдээ цуглуулдаг газар уу? Үгүй энэ хэн? Сэлээсэр хүн байна. Бохирын сэлээс бохирын юу хат? Юу вэ? Нөхөр нь байна. Аа? Гүндэг магийн нөхөр байна. Энэ одоо та нарын хооронд гүйдэг илжиг үү? Эсвэл хар хүний төлөө гүйдэг шар хүн үү? Үгүй, би найзындаа ирсэн байна. Оо, та тэгвэл нөхөртөө нэрж байна. Та өөрөө өөрийнхөө амьдралыг өөрөө зохицуулчихдаг уу? Гүйч. Йоо, за би явлаа хөөе. Та хоёрт аз жаргал хүсчээ заа юу. Юу сүртэй? Хөөрий чи хүссэн хүсээгүй аз жаргалтай байгаа. Удахгүй хуримдаа өрчи. Яс. Ямар хөөрхөн юм. Хүнээр өөрийгөө өрөвдүүлээд нулимсаа арчуулаад аргадуулсан чинь их гоё санагдлаа. Ер нь эмэгтэй хүний нулимсыг гаргадаг биш. Гарсан нулимсыг нь арчдаг эр хүн чинь л жинхэнэ эр хүн гэж байгаа юм даа. Чи бол жинхэнэ эр хүн. Баярлалаа. Хүнээс ийм үг сонсч байгаагүй юм байна. Би чи паарны ус л тогтоож явсан болохоос хүний нулимс тогтоож явсангүй. Өнөөдөр яасан гоё? Них гоё өдөр байна. Ер нь нэг чимэг анзаарсан уу? Танай байранд би 15 жил сэлээсэр хийлээ. Ягаад л танай гэр лүү байн байн хий явъя гээл ороод идэгий. Нэг давхраас авчвал авна шүү дээ. Тэгээд ч чиний авдаг хий аваад исэн тэр паар чинь бүр сөөхөөс анхнаасаа бүр тэрий чинь хаачихсан паар шүү дээ. Тэр чинь цахилгаанаар халдгийн тэр өөрөө. За тэр яг сая чамтай ингээл юм ярьж нэг гоё дотроо онгойгоол нэг нөмөр нөөлөгтөө нэг гоё санагдаад байх юм. Юу яах вэ? Хоёулаа гадаа гарах уу? Гадаа цас ороод байгаль дэлхий өнгөө цав цагаан болгож байна. Тэгье. Тэгэх үү? Би угаасаа өнөөдөр бууж байна. Ёстой гоё. Өөрийн чинь сугадаад гарчвал болох уу? Паар л сугадаж явсан болохоос хүн сугадаж явсангүй. Паар ч халуун шүү. Би тэрнээс халуун бүсгүй. Нээрээ халуун юм байна. Алт шиг хүргэн инээдмийн entertainment шоу тоглолт. Ээж. Нөхөр чинь үхчихлээ. Ашгүй дээ. Би бүр эрт үхээсэй гэж бодоод байсан байхгүй юу? Нөхөр чинь штэ. PUBG. 3 дугаар сарын 2-наас өдөр бүр 19 цагаас ерөнхий ивээн дэлхэгч үндэсний брэнд амт.